хөрөөс үзүүлэх ямар дэмжлэгүүд байж болох юм. Тэгээд бидний хамгийн том зорилго бол энэ жил улсын хөрөнгө оруулалтаар хийгдэх 1.8 их найдын бүтээн байгуулалт. За шинээр одоо барилга дэд үцсийн салбарт хийгдэх 3.8 их найдын хөрөнгө оруулалтын үйл ажиллагааг үнийн хөрөнгөлөөс болж зогсоохгүй байх. Гацаахгүй байх. За түүний цаана байгаа энэ одоо барилга байгууламж орон сууцыг худалдан авдаг иргэдэд үнийн дарамт одоо зохиомжл эсвэл одоо ийм хөрөнгөлөөс болж үүсэхгүй байх бүхий л талын арга хэмжээг авч хэрэгжүүлж дэмжиж тусалж хамтарч ажиллах хэрэгтэй. За энэ хүрээнд одоо бүтээн байгуулалт хийж байгаа аж ахуй нэгжүүдтээс эхлээд энэ цементийн үйлдвэрүүдийн хэвийн үйл ажиллагааг тасралтгүй явуулахад холбогдох байгууллагууд бүх талаар дэмжигдэлдэг үзүүлж хамтарч ажиллах юм ажлын хэсгийг байгуулж байгаа гэсэн үг. За цементийн хэрэглээ бол бас одоо бүх салбарт байгаа. Авцамын салбараас эхлээд барилга байгууламжийн салбаруудад байж байна. Тэгээд энэ цементийн үйлдвэрүүд бас алдагдлагүй ажиллахын тулд экспортод гарахтай холбоотой дэмжлэг тусалцаа нь юу байж болох юм? Дотооддоо үнийг нөгөө талдаа буулгах ямар хөдөлгөөд байж болох вэ? Алдагдлаа экспортоос нөгч дотоодынхоо хэрэгцээг боломжийн үнээр хангах боломж нөхцөл юу байна гэдгийг тодорхойлж аруулж ирвэ. За өмнө нь одоо шатар сайдын зүгээс барилга утга байгуулалтын сайдд тодорхой үүрэг даалгавар өгсөн бас ажлын хэсгүүд гарч ирнэ. Арматурын төмрийг татан авах, барилгын одоо төмөр хийцлэлийн хомслолыг үүсэхгүй байлгах гэдэг бүх талын арга хэмжээнүүд бас хэмжээнд авч хэрэгжүүлээд явж байгаа. Бусад барилгын бараа бүтээгдэхүүн дээр ч гэсэн ямар нэгэн үнийн хөрөлтөл үүсэхгүй байх дээр танай байгууллага ажиллана. Шудраг үйлчлэлтэн хэлэгчийн төлөө газар. Барилга утга байгуулалтын яам шудраг үйлчлэлтэн газар аж ахуй нэгжүүд хамтарч хийндээ дэмжин туслах бодиттой үнэлдэг үнэлтэн дээр үндэслэсэн гарч ирэлээ гарах гэдэг ийм л асуудлыг ярьж байгаа. Тэгэхээр энэ асуудал бол танай одоо дүгнэлтээс ихээхэн шалтгаална. Та бүхний зохион байгуулалтаас ихээхэн шалтгаална.